сайн байцгаана уу эрхэм мөндөд үзэгчдээ та бүхэнд энэ өдрийн Түмэн амглан айлтхан нутгийн удирдлага 25 цорол нэвтрүүлгийнхаа ээлжид 2 дахь дугаарыг өргөн барих гэж байна. За өмнөх нэвтрүүлэгтээ би бас тодруулж хэлсэн байгаа. Монгол улсад нутгийн удирдлагын шинэ тогтолцоо үүсч өгснээ 25 жилээ 2017 онд тохиож байна. За энэ хүрээнд одоо аймгийн иргэдийн төлөөлөгчний хурлаас санаачлан нутгийн удирдлага 25 гэсэн юм цорол бас ярилцлага нэвтрүүлгийг Эрдэнэтийн үзэгч түмэн олондоо хүргэж байгаамаа. За 1994-өөс 1996 оны Иргэдийн төлөөлөгчдийн хурлын одоо бүрийн эрхийн хугацаанд ажиллаж байсан хурлын дарга болон за төлөөлөгч тэргүүлэгчтэй өмнөх нэвтрүүлгээрээ ярилцсан байгаа. За өнөөдөр би 1996-аас 2000 оны одоо 4 жилийн бүрийн эрхийн хугацааг хэрэгжүүлсэн одоо төлөөллүүдийг бас Иргэдийн төлөөлөгчдийн хурлынх нь даргатай за Орхон аймгийн засаг даргаар ажиллаж байсан энэ эрхэм хүнтэй мөн одоо төлөөлөгч тэргүүлэгчээр ажиллаж байсан эдгээр сайхан эрхэмүүдтэй ярилцахаар студидтэй хүндэтгэлийн өргөний хойморт одоо урин залсан байна. Та бүхэндээ энэ өдрийн Түмэн амглан айлтгахыг хүргье. За мөн Монгол улсад нутгийн удирдлагын одоо шинэ тогтолцоо үүсч өгснээ 25 жилийн баярын мэндийг та бүхэнд хүндэтгэлээр бас уламжлан хүргье. За тэгэхээр үе үе одоо сонгуулийн бүрийн эрхийн хугацаанд баримталсан бодлого, хийгдсэн томоохон бүтээн байгуулалт за туршлагыг одоо бас иргэд олон нийтэд энэ нэвтрүүлгээрээ дамжуулан хүргэх тухайн одоо гаргаж ирсэн шийдвэрүүд хурлын одоо онцлог одоо үйл амьдралууд тийм ээ манай Орхон аймгийн ард иргэдийн амьдрал за бас одоо бүтэц яаж явагдчихив за тухайд ямар одоо цаг үеийн гол шийдвэрүүд гарч яваа гэдгийг энэ ярилцлагаас бас манай үзэгчид олж мэдэх болов уу гэж бодож байна. За бас дээр нь одоо түүхэн архива баяжуулах юм зорилгоор нутгийн удирдлага 25 гэсэн юм нэвтрүүлэг маань та бүхэнд сурлаар хүрж байгаа гэдгийг хэлэхэд таатай байна. Ингээ ярилцлага эхлэе. Бас ирсэн зочдод танилцуулъя. 1996-аас 2000 онд Иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргын албыг хашсан Лувсан шарвга хүрэлцээрсэн байна. Танд энэ өдрийн мэнд хүргэе. Мөн цаажил сүрэнгийн дорж олон за дорж ванчийн чагнаа дорж дамбын цагаач мөн Төмөн баярын алтан уяг Дашнамын Хүрлбаатар за Яндагийн баяр сайхан гэсэн эрхмүүдийг өнөөдөр урьсан байгаа. Ингээ хурлын даргаас бас яриагаа эхлэе гэж бодож байна тийм ээ. Тэгэхээр 96 онд одоо хэдэн төлөөлөгчдөө 2 дахь бүрийн эрхийн тийм ээ бас хурал маань анх хизээ болж ив төлөөлөгчдөө баталгаажуулж одоо юу гэдгийг тийм ээ хурлын одоо анхны энэ хуралдаа маань хизээ болж исэн бэ гэдгээс бас түүхээс яриагаа эхлэе гэж бодож байна. За Орхон аймгийн иргэд та бүхний энэ өдрийн амар амгалан айлтгая. Ингээд нутгийн өрөөдөд төсний байгууллага үүсч өгснээ 25 жилийн өн баярыг мэндийг энэ аймгийнхаа иргэд мөн одоо бидэнтэй хамт одоо тэр үед аймгийн иргэдийн хурлыг одоо байгуулж хамт ажиллаж байсан нөхдөдтэй бас баярын мэндийг давхар хүргье. За тэгээд 1996 оны 10 сарын 24-нд Орхон аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын анх дугаар хуралдаан болсон. За энэ бол аймгийн 30 төлөөлөгчтэй 30 төлөөлөгчийн за 13 нь тэр үеийн Монгол Ардын хувьсгалт намаас 12 нь тэр үеийн Монголын үндэсний ардчилсан намаас за 5 нь бол Монголын социал демократ намаас бүрдсэн юм 31 төлөөлөгчтэй аймгийн иргэдийн хурал үйл ажиллагаа эхэлж 4 жил явуулсан. За ер нь бол энэ хурлын онцлог бол бас хурлын дарга нь орон тооны хурлын байгууллага бол орон тооны ажлын аппараттай өөрийн гэсэн одоо унаа машин одоо цалин одоо өөрийн цалингийн фондтой орлоготой за ингээд төсвийн одоо тусгай одоо өөрийн санхүүжилттэй ийм бие даасан байгууллага одоо бүр шинээр 96 оноос орон тооны даргатай ингэж ажиллаж эхэлсэн байгаа. Тэгээд манай төлөөлөгчд маань бол тэр үед ардсан тэр үед бол энэ аймгийн иргэдийн хурлын төлөөлөгчд бол пропорционал системээр сонгогдож 30 төлөөлөгч бүрдсэн байдаг. За нэг талаас харахад бол энэ 30 төлөөлөгч маань одоо нэлээ хідэн бол хуучин аймгийн иргэдийн хурал, хотын ардын хуралд сонгогдож байсан юм төлөөлөгч нар байсан. Тийм учраас бас хуралд маань бас нэлээд бараг тал шахуу хувь нь бол хуучин ажиллаж байсан туршлагатай хүмүүс байсан. За
анхны одоо орон тооны хурлын дарга хийж байсны хувьд бол орон тооны болоод одоо цалинтай одоо тэр хурлын байгууллагыг удирдах одоо ирэх олгогдсон энэ өдөр бол ерөөсөө хүн бол орон тооны болоод ингээд цалин авдаг болохоор хүн бол ажил хийх одоо би юу хийх вэ? Яах вэ гэдэг юм бол хамгийн түрүүн одоо тавигдж эхэлсэн. За тэгэл ер нь бол хийх ажил бол манай хурлын нарийн бишгэн даргуул туршлагатай хүн байсан. Хийх ажил бол маш их гарч ирдэг. За манай орон тооны болоод ихтэй иргэд маань одоо бидэн дээр их ирдэг байлаа. Мөн аймгийн төлөөлөгч нар маань ч гэсэн одоо хурлынхаа одоо чөлөөт цагаар хурлын тэргүүлэгчд хурлын төлөөлөгчд бидэнд одоо олон ажил байнга одоо гарч ирж төлөөлөгч манаас иргэдтэйгээ уулзж ингэж хурлын байгууллагууд яг жинхэнэ утгаараа байнга ажиллах юм юу бол үнд суурь тавигдж эхэлсэн юм аа. Үүнээс хойш бол манай одоо 4 бүрийн эрхийн хугацаа дуусж байна. Тэгэхээр энэ тэрнээс хойш одоо хурал манай улам одоо тогтворж улам одоо нутгийн өрөө төрх ёсны жинхэнэ одоо үйл ажиллагааг олон улсын одоо тэр үед бол биднийг одоо шивэд улсад авчиж саалаа гэдэг олон улсын хурлын одоо байгууллага байлаа тэнд бид нарт бас семинар сургалтын суулгадаг. Иймээс ингээд хурлын байгууллага одоо энэ өдөр бол үүсч хөгжиж бэхжиж туршлагатай юм болсон байгууллага байна гэж өнөөдөр ойлгож байгаа. Нийгмийн эдийн засгийн хувьд ард түмний амьдрал ер нь ямар хувь байв? За 94-өөс 96 онд одоо бас бүрийн эрхийн хугацаанд ажилласан төлөөлөгчд, тэргүүлэгчдийн хувьд бол бас ярьж байна л да тий яг нийгмийн бас нэг зах зээлийн үед шилжсэн одоо албан газрууд, төрийн байгууллагуудынхаа цалин хөлсний асуудал гэлээ тулгымцсан асуудлууд их байдаг байсан тухайн жилүүдэд гэсэн. Тэгэхээр 96 онд одоо ямар эдийн засгийн байдалтай аймаг орон нутаг хүлээж авч иваа. Тэгээд яг тийм бас манай үзэгчтэй сонирн байх болов хэдэн хүн амтай байсан бэ? За 96 онд бол нэг 76 мянган хүн амтай байсан. За тэгээд яг эдийн засгийн одоо чадвархын хувьд бол бас яг зүгээр төсөв бол байсан. Гэхдээ бол манай аймагч бол тэр үед нэлээд одоо олон хүн амтай, олон сургууль цэцэрлэг тэгэл одоо нийгмийн байгууллагууд олон болтсон. Энд бол ялангуяа эмч багш нар тухайн үед жишээл намайг 97 онд багш эмч нарынхаа цалин тавьж чадахгүй төржил байлаа. Тэгээ бид нэр тэр үед бол одоо Эрдэнэ төвлөрийн одоо орон нутгийн ашигт малтмын орд газар ашигласны төлбөр анхудаа авч нэг төр өмнө төгрөг авч эмч багш нарынхаа цалин тавьж байлаа. Ер нь бол яг одооных шиг ингээд энэ тэнд одоо хөрөнгө оруулалт хийгээ сургууль цэцэрлэг бариад ч юм уу ямар нэгэн шинээр том хөрөнгө оруулалтыг тийм болцоо бол тархан байсан. Гэвтэл бид нар бол 96-аас 2000 онд бол манай хурал үйл ажиллагаа явуулаад засаг дарга бол тийм ч хүнд бэрхшээлд ороогүй олон олуулаа сууж одоо ингэж зөв шийдвэр гаргаж бид нар төс ялангуяа орон нутгийн төсөв хилцэд бол ер нь нэг өдөр хилцээд дуусчихсан тийм төв байгаагүй. Дунд нь бол бараг л завсралж аль сургууль ч юм уу аль нэг цэцэрлэгийн аль нэг төсвийн байгууллагын одоо тэр төсвийг одоо хэр зэрэг үнэлттэй хийсэн юм гэдэг дээр манай төлөөлөгч нар одоо групп болж явж заавал очиж шалгаж тэгээд үнэлттэй баталж өгдөг. Ийм одоо тэр үедээ бид нар чинь санхүүгийнхаа хэлтсийн байгууллагатай бол их л одоо нягт тэгтээ их л одоо нэлээд л шүүсийн шахаж ажилтдаг тийм одоо манай төлөөлөгчд бүгд мэдж байгаа. Тэнд ажиллаж байсан манай хэлтсийн дарга нараас ч энд засаг даргач байна. Тэгж ажиллаж манай 96-аас 2000 оны манай орон нутагт тийм ч зүрхий бэрхшээл үүсээгүй. Энэ нь бол гайгүй манай хурлын төлөөлөгчд манай дадлах туршлагатай ийм болж ялангуяа сүүлийн 2-3 жил бол бүр сайхан ажиллаж байсан. Та бүхэн өнөөдөр амгалан ирье. За Монгол улсад нутгийн өрөө өдөр байгууллага үүсч ирснээр 25 дахь жил тохиож байна. За мөн 25 жилийн ой баярын мэдээг хамт ажиллаж байсан төлөөлөгч нөхдөд за мөн засаг дарга нартаа за орон нутгийнхаа иргэдэд бас дэвшүүлье. Энд оролцож байгаа бүх хүмүүстэй сайн сайхан нэг хүсье ярай. За 96-аас 2000 он бол Орхон аймгийн хувьд ч тэр улс орны хувьд жил их түүхэн онцлогтой юм 4 жил өнгөрсөн юм. Ер нь Монгол орны эдийн засгийн нийгмийн формац нэлээд өөрчлөгдчихсөн. Гадаад дотоодоос авдаг зээл тусламж бүгд хасагдчихсан. Өөрийн эх орны үйлдвэрлэл бараг зогсчихсон. Ер нь бараг л манай Эрдэнэ төлбөрөөс өөр
үйлдвэрлэл баг ажиллахгүй шохоо болцсон. Тийм цаг үе л дээ. Тэгэхэд улс орныг ер нь хайшинч хөрвүүлж болохыг хэгзэгтэй цаг мөчийг бол тэр 4 жилд манай улс даяараас авч явсан дараа аймагуудын иргэдийн хурлын төлөөлөгч нар, засаг дарга нар, ялангуяа манай Орхон аймаг бол их түүхэн үүрэг гүйцэтгсэн. Энүүд манай аймгийн хурал, түүний төлөөлөгч, тэргүүлэгч гэдэг манай орон нутгийн удирдлагын нөхдөөд ч гэсэн манай Эрдэнэт үйлдвэрийн ажилчид, орон нутгийн иргэд маш их хамтын ажиллагаа нэг тамтран ажиллаж тэр хүнд нөхцөлд давд тулж ирсэн. Жишээл 96-аас 97 он, бараг 98 он хүртэл мөнгөний шилжүүлэг банк хооронд 7 хондог, 10 хондог тэгжээж мөнгөний шилжүүлэг явдаг. Ийм цаг үе шүү дээ. Тэгэхэд Эрдэнэт хотол Монгол орны бүх мөнгөнгүүлгээ хийж, Монгол орны бүх төсвийн хойролтонд гол үүрэг гүйцэтгэж, тэгээд бүх аймаг хотуудад салин хөлсөө тавьдаг ийм цаг үе. Хэрв Эрдэнэт үйлдвэр, Эрдэнэтийн ард түмэн тэр үед үнэхээр нягт намфаа ажиллаж чадаагүйсэн бол ер нь хайшаач эргэж болно гэдгийг бас ойлгох хэрэгтэй цаг үе л дээ. Их хүнд байсан цаг үе. Тэгэхэд манай Эрдэнэт үйлдвэрийнхэн бол өстой чадах чинээгээр ажиллаж исэн. Манай эрдэнэчүүд чадах чинээгээр хамтарч исэн. Манай эрдэнэчин тэр үед мөнгө гэсэн мөртлөө бүтээн байгуулалт хийж исэн шүү. Хийгээгүй гэж хэлж болохгүй баг. Сургууль хүртэл байгуулаад одоо энэ 13 дугаар сургууль гэдэг нэг сургууль байж байна. Энийг анх барьж ашиглалтанд оруулж ийлээ. Дархан эрдэнэтийн замыг одоо төсөл татаж Кувейтийн хөрөнгийг буцаж явах Эрдэнэт л одоо ганц бүтээн байгуулалт хийж чадах аймаг гэж авч Эрдэнэт дархаа хоёрыг холбож исэн. За тэгэл баруун тал руу баг сургууль мургуул бусад одоо зам харгуй дид станц гэдээ бас аюумаар шийдэж чаддаг. Гэхдээ хамгийн түрүүнд Эрдэнэт өөрийнхөө сан хүжилтийг үйлдвэрээсээ татаад авчиж чаддаг. Дараа нь бусад сангийн яамны сан хүжилт, бусад аймагуудын сан хүжилтийг өгдөг. Тэгээ манай Эрдэнэтүүд чирсэн мөнгөөр тасарч үзээгүй аймаг шүү дээ. А бусад аймаг л хэцүү байсан. Салин өлсгөө цалиндаа одоо зээлээр цалингийн тавьдаг. Янз бүрийн одоо нөгөө юу гэлээ нөхөн төлөх маягаар өгдөг ийм цаг үед л манай Эрдэнэтийн 30 төлөөлөгч, манай Эрдэнэтийн тэр чинь 80 гаруй мянган хүн байдаг юм а. Энэ хамт олонны хамтын бүтээл бас манай хэсэг ажиллаж ясны үр дүн гэж харддаг. Зүгээр бэрхшээл зовлон бол алийг тэргэх. Энд ч одоо аймгийн хурлыг бол 3 гол нам бүрдүүлж ясан. Монгол Ардын хувьсгалт нам 13 төлөөлөгчтэй, Монголын үндэсний ардчилсан нам 12 төлөөлөгчтэй байж байгаа, сүүлд нь 13 болж энэ хоёр намын суудлал хоорондоо тэнцсэн. А Монголын социал демократ нам 5 суудалтай байж байгаа, 4 суудалтай болж. За энэ хоёр том намын гаргаж байгаа бодлого, шийдвэр тэр дундаас одоо жижиг намын авч хэрэгжүүлэх алхам алсын хараа гэдэг бол өдий төдий олон зангилын асуудал байсан л да. Би чинь одоо 2 удаа огцруулах бичиг авч ийлээ шүү дээ. Эмч багш нарын салин тавигддаггүй. Одоо манай Хөрөлбаатар дарга сайн мэдэх бах. 1-р сургуульдаар очсон сан өжил салингаа өгөхгүй хичээл хайнаа гэдэг ингээд. Бараг хичээл хаydсан байж байдаг. Очоод санаанд жараагүй юм би. Төдөнд сан хөөжил тийнэ та нар нэг хичээл хаяхгүй төвчжээ гэсэн чинь нөгөөх нь 5 дахь өдөр бай таарад нөхөр чи ёстой нэг хотлоо хэл. 5 дахь өдөр яг сан хөөжилд өгч харагдаач. Ингээ хагас бүтэн болоод хаяаж явах нь. Тэгэл за яг та нар итгэхгүй байж болно. Тэгвэл 5 дахьынхаа 12 цаг гэхэд хэрэг сан хөөжил ороогүй байх юм бол хичээлээ хайж хараа гэд. Тэгэл Хөрөлбаатар дараа гар талын зохицуулаад үлдсэн. Инг тайван гишүүн бас ирдсэн. Бас нэлээд зохицуулт хийж гисэн баха. Тэгээ олос төржүүлээд бас божигнуулж гисэн баг. Сүүлд нь янз бүрийн юм болцгож ирсэн. Тэгэл гарч ирэл дарилгаж бид хоёр хоорондоо ярил. За ер нь орон нутгийн асуудал бол яхан хөндөдөө байна. Чи одоо манай сан хөөжилтийг 1 номер тавьж яг. За хизээ тавих гэсэн маргааш гэсэн. 4 дахь өглөө сан хөөжилттэй бол 5 дахь өглөө цалингаа тавил. Тэрнээс хойш ерөөсөө ажил хайлтны тэр юм болоогүй. Бас нэг их сонин манай эмнэлгийнхэн бас нэг ажил хайл хорол хийгээд суужсэн чинь аймгийн захиргаа тойрж бариад нэг хоролдоор орж ирдэг юм а. Өргөх хүчиг барьсан. Ерөөсөө энэ нөхдөж юу ч хийхгүй ажил хийх ногцруулна. Тэгээд за та нар нэг 10 шилдэг төлөөлөгч аваад ороод. Тэгэд манай одоо засаг даргын өрөөнд юм да манай засаг дарга орлогт авилттай байсан. Манай нийгмийн бодлогын хэлсэн дарга Хөрөлбаатар санхүү хэлсэн дарга Баяраа гал ингээд өгдөр ороод сууж исэн. За та нар яг ямар асуудлууд байгаа тавиад гэсэн 3 гол асуудал тавьдаг байхгүй юу? Энийг л шийдэхгүй та хэдэг надраас хорлогч тараа засаг дарга их огцруулна. За энэ сөний нэмэгдлийн чинь өжөө шийдэд гарсан асуудал байна. Болж гэнэ.
гэх маягаар нөгөө асуудлууд нь хоролдоор хилцэгдээд шийдэгдсэн тийм асуудал байсан учраас эмнэлэг бол бас л хэвэндээ ороод хэвээ явуулж байсан. За сая бол иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга мөн одоо стратегаар ажиллаж байсан энэ эрхэм хүмүүс бол тухайн үеийн 96-аас 2000 оны бас түүхэн цаг үеийн үйл явдлуудаас товч дурдлаа л да. Тэгэхээр 94-өөс 96 он бол өөрөө бас их нийгмийн хүнд жилүүд байсан хэдий ч энэ нутгийн удирдлагын одоо дээд байгууллага маань бол анхны суурь тавьж байсан. Тухайд одоо 94-өөс 96 онд бас дорж чулам дарга маань бол Орхон аймгийн Садаргын албыг хашдаг байсан шүү дээ, тийм ээ. Тэгэхээр яг тэр онлуугаас эргээд Палан даргынхаа яриаг бас яг энэ 94-өөс 96 он, 96-аас 2000 он гэдэг ингээд залгамж гэх юм уу нэг талаасаа, тийм ээ. За телевиз үзэгчдийнхээ амар амгалан айлтгая. За би бол 94-өөс 96 онд аймгийн засаг дарга хийжсэн. За тэр үед хурлын дарга бол орон тооны бус байсан юм аа. За ер нь бол өөрийнхөө ажиллаж исэн талаар нэг цухас дурдхад 1990-ээс 90 оны сүүлчээс 96 оныг дуустал хотын дарга засаг дарга 6 жил хийсэн. За энэ хугацаанд 91-ээс 94 онд бол хурлын дарга хийсэн ийм түүхтэй. За энэ үе ажилласан жилүүддээ бол хурлын төлөөлөгч, ардын депутатуудын хурлын депутат байсан ийм одоо түүхтэй. За ер нь бол 90-ээс 96 оны хүртэл бол манай улс бол шинэ одоо эдийн засгийн хэлбэрт шилжиж исэн маш хүнд үе байсан гэдгийг бол манай Эрдэнэт одоохон бол андахгүй байх. Тэр үед бол социализмын үед байсан бүх юм нуржунж исэн. Ер нь бол одоо лангуун дээр давс нас өөр юм байхгүй тохиолдож исэн юм хүнд үе байгаа. Одоо бүх юмыг бол картаар хуваарлдаг ийм одоо системтэй байсан бид нар. Гэхдээ Эрдэнэт хот бол Эрдэнэт үйлдвэрийн одоо буйнаар гал алдаагүй гэж одоо би боддог. Ер нь бол энэ 6 жилд бол улсаас татаац аваагүй нэлээд олон объектээр хөрөнгө оруулалт хийгээд одоо дөрөв жагнаад дарга дөрвөл 13 дугаар сургуулийн асуудлыг бол барьж исэн, ихэлсэн, зам тавьж исэн ийм үе байдаг. Зүгээр ер нь бол 96 оноос хойш бол эргээд улсаас татаац авдаг ийм хэмжээнд төрсэн. Тэр 6 жилд бол байдал бол хүнд байсан ч гэсэн Эрдэнэтийн эдийн засаг бол бас гайгүй байсан үе байдаг юм аа. За энэ 6 жилд бол одоо зөвлөлтийн зэргийн ангиуд гарч исэн Мэд молибден строй гэдэг одоо Эрдэнэт үйлдвэрийг барьж байгуулсан Оросын том байгууллага одоо татан бүгдэд нүүрсэн. За энэ байгууллагууд зэргийн ангийн одоо бүх объектуудыг хүлээж авч хуваарлах, эзэнтэй болгох нүсрэн ажил бол явагдсан. Энэ дотор орон сууцнууд байна гэх мэтлэнгийн. За ер нь бол энэ хүнд байсан гэдгийг одоо та бүхэнд онцлог хэлчихье. За 94-өөс 96 оныг бол одоо орон нутгийн өөрөө удирдах ёсны байгууллагын шинэ үе эхэлсэн гэж үзэж байгаа юм байна. Ер нь бол яг түүх бол Монгол улс байгуулагдсанаас хойш л өөрөө удирдах байгууллага байгуулагдсан шүү дээ. За нэг иймэрхүү зүйлийг та бүхэнд онцолж хэлье гэж бодож байна. За би 96-аас 2000 онд бол аймгийн иргэдийн хурлын төлөөлөгч, бас тэргүүлэгч 97 хүртэл байсан. Бас нийгэм бодлого хэлтсийн дарга. Давхар дэлтэйсэн. Тэгэхээр ер нь тэр үед бол аймгийн сэтгүүрийн мөрөн хөтлөөр нь 350-аад тийм зүйлтэй. Тэрний нэг 130 нь бол нийгмийн асуудал байсан. Тэр үед онцлог зүйлүүд нь юу байсан гэхээр үн чөлөөлсөн. Үн чөлөөлсөн учраас энэ эрчим хүч дулаан цахилгаан ус уурын тарифыг шинжилэн тогтоож ирсэн. Энэ их том ажил байсан. Төрийн өмчийн тоолго болсон анхны тоолго хийсэн. Хэдэн он байсан бэ? 97 онд. Тэгэхээр энэ анхны тоолгоор манайх бол лавл миний мэдж байгаа төсвийн бол 55 байгууллага байсан. За энэ компани аж ахуй нэгж 23, тэгээд үйлдвэр олон нийтийн байгууллага гэдэг нийт 83 байгууллага бол манай аймагт. Түрүүн 76 мянган хүнгээ ярьчлаа. Нэг 130-аад бас малтай. Ийм одоо 130 мянган одоо малтай. Одоо ер нь бол гол нь бол одоо цалин мөнгө хүндрэлтэй байсан, санхүү мөнгө хүндрэлтэй байсан.
энэ тухай ярьсан учраас энтэй холбогдуулаад ер нь бол тэр дундаа эмзэг бүлгийн иргэдээ бол хамгаалах бодлогыг бол аймгийн иргэдийн хурал засаг даргын одоо тамгын газраас явуулж ирсэн. Жишээлбэл одоо тэр үед ч одоо хүмүүсийн хамаагүй тэтгэврт гаргачих гээд их төвхтэйсэн учраас олон хүүхэдтэй бас нэг орлого багтай эмэгтэй 52 эрэгтэй 57 настай хүнийг ажлаас нь халахгүй байгаа ч гэж. Одоо бодоход нийтдээ тим хийж ирсэн. Тэр үед 114 ахмад дайчин байсан. Одоо хэд байгаа. Ахмад дайчинд бид нэр сар болгон 3,000 төгрөг хурлаараа шийдээ те 3,000 төгрөг хүнсний гэж. Тэр одоо энэ бол тэрэн чиглэл. Тэр 99 он тэр Кувейтийн зам түүнээс гадна 98 онд чинь дулааны цахилгаан станцын шугамыг дулаалсан. Өрөөлгсөн. Тэгэхэд тэнд бид нар 200-аас 300 хүнийг төр ажлын байрт олгож ирсэн. Тэгээ одоо ер нь бодлогын хүрээнд энэ томоохон энэ зам одоо энэ том юмнууд бол хүмүүсийг ажилтаа болгодог гэж одоо хүртэл ярьж байгаа тэр бол үнэ. Нийт одоо би төсөв хэд байсныг мэдэхгүй байна. Гэхдээ төсвийн 42-оос 43 хүн зөвхөн боловсрол зарцуулдаг гэсэн. Тэр үед шүү. Энэ одоо тэр юу энэ дээр засаг даргын тэр бичиг баримтаа үзэхэд бол энэ тоо бол яг зөрөхгүй. Яагаад гэвэл тий төсвийн 42 ийм бодлогыг бол манай хурал манай одоо аймгийн засаг даргын тамгын газар ингэ барьж исэн. Тэр үед ихэд одоо сонин байх л та 20 цэцэрлэгт нэг 4,000 орчим хүүхд сурдаг байсан. 4,000 зурчлаа. 13 сургуультай байсан. 13 сургуульд бол за 15 орчим мянган хүүхэд суралцдаг ийм байсан. За тэр нь бол төсөв мөсөв бол хүндрэлтэй зөв эмнэлгийн юу гэхтэл миний чэйжэнд байхад бол нэг ер нь олон удаа энэ багш эмчнэр одоо цалингийн тавьж чадахгүйсэн байхгүй юу? Ер нь бол тэр үед бол цалин нэмэгдүүлэх биш. Асуудал үүсгэжсэн. Сүүлд нь над ер нь би гарч өргөчийг авдаг байсан л да. Тэгээ сүүлд нь надад өгөө болоод чамд өгөхгүй. Чи асуудал шийддэг засаг дарга өгнө гэдэг. Засаг дарга намаа явуулдаг. Тэгэл тийм эмнэлэг гэхэд бол нэг 700-аад 80 750 80 сая төгрөгийн ийм төсөвтэй байсан гэж бодолдоо. Ер нь 25% эмнэлэг зарцуулагдаж байна. Тэгээд 42 25 гэхээс чинь төсвийн дийлэнх хувь иргэдэнд боловсрол явж байсан байна. Саан 30% тэгээд хаана өргөхгүй гэдэг. За баярлалаа. Тэгэхээр алтууяг дараагаас. За телевиз үзшээ олсуудаа энэ баярын мэндийг хүргэе. За тэгэхээр юу л да зөв 90 оноос нийгмийн өөрчлөлт бий болсон цагаас эхлээд тухайн үед байсан ардын депутатуудын гэдэг байгууллага үндсэн хуулийн өөрчлөлт болоод нутгийн өрөө өдөр төсний байгууллага гэж бие даасан тусгай байгууллага болсноор их онцлогтой юм байна. Тэр үеийн депутат тухайн үед үндсэн хуулиар бий болсон төлөөлөл-25 бол зарчмын үед их өөр юм шүү дээ ер нь. Ягаад гэвэл тэр үеийн депутатыг нам нэрийг бий болгоод энэ хүнийг депутат болгоно ард түмэн 99% сонгож ирсэн үе байхгүй юу? 92 оны үндсэн хуулийн өөрчлөлтөөр нутгийн өөрийн удирдах ёсны байгууллага бий болоод тэрэнд нь олон намууд оролцоод тэрийн бас парламентыг сонгодог аймаг орон нутгийн иргэдийн хурлыг сонгодог шин системүүд буюу пропорционал систем энтер гэдэг ингээд мажоритар систем энтер орж ирээд зарим үед холимогоор орж ирээд ингэж сонгуул явж ирсэн их онцлогуд байдیں۔ За 1992 оны энэ шин зарчмаар сонгуул явахад хамгийн гол нь 1994 оноос 96 онд хүртэл манай Арсан намынхан, социал демократ намынхан тэр олон намууд бүгдээрээ л Эрдэнэ хотод байгуулагдсан тусдаа ардын депутатын хурлын гүйцэтгэхний депутат болох гээд улсуудаа сонгоод байшин болгон дээр очиж сурчлагаа хийгээл ингэж явж байсан. Тэр үед бол Монгол ардын хувьсгалт нам олонх бусад намуудаас их цөөнг 1-2 хүн сонгогдож исэн юм л да. 1994 онд Монголын одоо Арсан намаас Монголын социал демократ намаас гэдэг ингээд хүмүүс сонгогдоход Монголын социал демократ намаас Батторж Монголын Арсан намаас миний бие ингээд хоёрхан төлөөлөгчдөө бид 94-өөс 96 хүртэл ингэж ажилласан.
За тухайн үеийн Монгол Ардын хувьсгалт намын нөхдүүд бас ингээд шин систем, шин тогтолцоо энэ бүхнийг харгалж үзээд нэг олон намын систем юу ясантай холбогдуулаад бидний хүндэтгэж үзээд тухайн үеийн намаас хоёр намаас сонгогдсон нэг хүнийг аймгийн иргэдийн хурлын тэргүүлэгч болгож тэр бодлого хилцэхэд нь оролцуулж байсан ийм бас нэг тийм нэг сар бол одоо юу гэдгийг зарчмын гэдэг юм уу том асуудалд бас хэцүү хандлага гаргаж ирсэн би их баярлж ирсэн юм байгаа юм тий. Яагаад гэвэл тий яагаад гэвэл тухайн үед асуудлыг нам олонхороо төрөө бариад л шийдээд явж болох байсан. Гэхдээ бусад намуудаас орж ирсэн төлөөлөгч тэргүүлэгчтэй оролцуулаад бодлогод ямар бодлого оруулах уу, ямар бодлогыг дэмжиж шийдвэрлэх үү энэ төр гэсэн асуудалдаар ингэж харилцсан ойлголцож явж ирсэн ийм сайн талууд байсан. За 96-аас 2000 оны сонгуул түрүүн одоо манай төлөөлөгчд засаг дараагаар ажиллаж исэн, хурлын дараагаар ажиллаж исэн улсууд ярьлаа. Бас их онцлогтой байсан байгаа юм. Ер нь өнөөдрийг хүртэл хурлын байгууллага маань тухайн үеийн депутатуудаас өөр нь юу байсан бэ гэдэг дээр бас онцлж нэг хэлмээр юм байгаа юм. Тухайн үед бол депутат нэг намаас сонгогдож ирсэн тэр улсуудаар иргэн болгон очиж өөрийнхөө жаргал зовлон хуваалцахын тулд мянгаараа бараг ойчролдог. Тэрнээс ганц 2 хүн гарын үсэг авдаг байсан үе шүү дээ. Ер нь бол дараа нь энэ олон намын систем бий болоод шин тогтолцоо бий болоод орон нутаг өөрийн хуралтай болоод өөрийнхөө нутаг дэвсгэр эдийн засгийн асуудлыг өөрөө шийддэг болсон энэ үед иргэдэд хурлынхаа байгууллагатай хамтарч ажиллах, ойртож ажиллах тэр нөхцөл их сайн бүрдэж ирсэн ийм давуу тал байсан юм аа. Тэгээ хурлын байгууллагыг цааш нь ингээд орон тооны болгоод, хурлын дарагтай болгоод, аппараттай болгоод ингээд явсан давуу талууд бол маш олон. Ялангуяа иргэдийн амьдрал ахуй, нийгмийн асуудлыг шийдэхэд хурлын байгууллага их идэвхтэй оролцож сайн ажиллаж байсан гэж ингэж би бас хэлмээр байгаа юм. Тий. Ер нь бол нутгийн өөрөө өдөртөх хасны дээд байгууллага маань байгуулагдаж эхлээд ер нь бол хороодтой ажилладаг байсан тий. За 94-өөс 96 онд бол 2 жилийн бүрийн эрхийн хугацаанд 43 төлөөлөгч ажиллаж байсан. За 96-аас 2000 онд болохоор 30 ажиллаж байсан. Тэгээд тэнд хэдэн одоо хороод ажилладаг байваа. Тэгээд цааш дараагаас энэ дээр онцолж бас түүхээ. Тэгээд за биений хувьд бол энэ Орхон аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хуралдаа бол 1994-өөс 2004 оны хооронд 10 жил холбогдсон. 94-өөс 96 онд аймгийн иргэдийн хурлын төлөөлөгч, 96-аас 2000 онд аймгийн иргэдийн хурлын төлөөлөгч, 2000-аас 24 онд төлөөлөгч бөгөөд байнгын нэгэн бодлогын байнгын хорооны дарга, сая хөрлөө даргын хэлдгээр давхар дээлтэй ажилласан. Энд бол миний онцолж хэлэх юм бол анхны 94 онд аймгийн иргэдийн хурал байгуулагдаад анхны хуралдааныг би даргалж ирсэн байна. Тухайн одоо ч нь бол хамгийн анхны даргалдаг энэ ихний хуралдааныг даргалдаг гэсэн тухайн үед одоо ягаач намайг одоо аймгийн хуралыг даргалах гэсэн байгаа юм. Тэгээд бол одоо Орхон аймгийн 1994 оны анхны хуралдааныг бол даргалж тэ одоо тэр дүүрээ даргыг иргэдийн хурлын даргаар сонгож байсан. Яг энэ юм бол одоо миний гараа өсөхтэй тэр хурлын дарга гэж ингэж явж байсан. За дараа нэгийнх нь хурал дээр нарийн бичгийн даргыг хийж байсан. Бас яг хуралдааныг нээх үед нарийн бичгийн даргыг хийж ирсэн. Ийм л одоо түүхтэй энэ хуралтай бол холбогдсон. За зүгээр одоо энэ манай улсууд бол аймгийнхаа талаар бол ярьлаа. Зүгээр хурлын хувьд бол тэр үед бид яг л нэг л одоо ингээд харахад бол нэг л үеийн залуучууд 3 намаас бүрдсэн тийм үү 96-аас одоо 2000 он гэдэг чинь тийм за одоо тэр одоогийн ардын нам тэр үеийн хувьсгал намаас бид 13 айлсны 13 гэж одоо бид өөрсдийгөө нэрлэдэг. Ер нь бол хуралдаар бол маргалдах юм ер нь зөндөл гарч ирсэн. Галгүй явах гарч ирсэн. Гэхдээ хурлын дараа бол бид хүн ёсныхаа юугаар эцэст нь ингээд бодоход одоо эргээд ингээд би бодож байхад бол нэг тийм улс төрийн бодлогоор ч юм уу нэг намын юугаараа бол тэр маргалдаж байгаа. Яг л энэ хотынхын төлөө, хотын ахуй амьдралын төлөө тэр үе чинь одоо сая одоо энэ манай улсууд ярьлаа шүү дээ. Төсөв мөнгө ямар хөө байсан. Үнэхээр л тэрнийг энэ хотын амьдралыг яаж хөрөх үү гэдэг тал дээр л маргалдаж байсан болохоос биш. Тийм үү? Ямар нэгэн аль нэг нам нэг бодлогоороо за энийг унгаач энэ үгийг яачаач гэдэг юм уу. Тийм юм ер нь байгаагүй. Яг тэгж нэг үеийн яг тэгэж одоо өмнөх одоо төрд ажиллаж байсан дадлага туршлагатай улсууд ч байсан байх. Тийм үү? Энэ яасан учраас бол тэр тогтвортой байсан хурал маань тийм үү? Аймгийн энэ хүнд үед энэ аймгийн одоо ажиндэрлийг одоо авч явж ирсэн гэдэг бол би бол тэр үеийн хурлын төлөөлөгчдийн бол үнэхээр бол бас нэг
хотынхаа төлөө, аймгийнхаа төлөө гэж зүтгэжсэн зүтгэлийн үр дүн болов уу гэж бодсон. Ингээд бол зүгээр игээд харахад бол би хэд олонх байх үед 2 удаа орж байж, цөөнх байх үед бол 1 удаа сууж исэн байна. Зүгээр эргээд одоо бодоход бол хэд олонхын зовлон гэж бас байх шиг байна. Ер нь бол аймгийн хуралд энэ ийм одоо сонгуулийн байгууллагад бол ямар ч байсан бид бол 1 хүнч байсан, 2 хүнч байсан сонгогдсон цөөнхөө бол бид сонсож явах ёстой. За 2000 онд гэтэл одоо Арцал тамаас 2 хүн сонгогдсныг инквайрийн биднээс бүр зориуд бодлогоор одоо аймгийн иргэдийн хурлын тэргүүлэгчдэр оруулж бид ажиллаж байсан шүү дээ. Тэгээд инквайр тэргүүлэгчдэр дуу хоолойгоо хэлдэг, ярьдаг, тэрнийгээ сонсдог. Зөвхөн одоо ингэж ажиллаж байхад бол бид бас ер нь хоош аймгийн хурал суух тийм ээ энд одоо байх улсууд бол үнэхээр бол бас цөөнхийнхаа үгийг сонсож юмыг нь одоо авч явах ийм шаардлага байна уу гэж би бол дотроо боддог юм аа. Ер нь би аймгийн хуралд хэд олонх байх үед 2 удаа тий цөөнх байх үед 1 удаа сонгогдож ингэж ажиллаж байсан. Гэхдээ би бол ер нь хэд олонх байхын зовлон бас байдаг. Тийм ч учраас бодлогоор 2004 онд жишээлбэл 2000 оны сонгуул дээр бол одоо аймгийн иргэдийн хурал арчсан намаа сонгож байсан 2 хүний нэгийг бид тэргүүлэгчдэр нь одоо инквайрийг тэргүүлэгчээр сонгож тий тэр аймгийн иргэдийн хурлын тэргүүлэгчдэр тэр хүний дуу хоолойг сонсож ингэж бол ажиллаж байсан. Ер нь бол хоошид аймгийн энэ нутгийн өрөө өдөртөх ёс бол тийм үү мэдээж хоошид мөн л ялгаагүй цөөнх олонхороо ингээл одоо 4 жилээрээ сонгогдоод л ажиллах байх. Гэхдээ бол ер нь бол олон намын төлөөлөл байна гэдэг бол энд бол энэ бас цөөнхөө сонсож болж бүтэхгүй байгаа юм а одоо залруулж ингэж явахд бол нэлээд тустай юм уу гэж би бол ингэж л боддөг юм. Ингээд одоо нутгийн өрөө өдөртөх ёс нэг байгуулагдсны 25 жилийн баярын мэндийг нийт эрдэмтчүүд за тэр үед хамтарч ажиллаж байсан төлөөлөгчд нартаа хүргье. За баярлалаа тань. За баяр сайхан даргын хувьд бол Иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч мөн одоо Эрдэнэ төлөвлөрийн эдийн засаг хэрхэлсэн орлогч дарга албыг бас хашиж исэн баг тийм ээ. Тэгэхээр Эрдэнэ төлөвлөр аймаг хоёрын уялдаа холбооны талаар бол бас түрүүн хурлын дарга за асар даргын дээр бол ярьлаа шүү дээ тий. За нөхцөл байдал юу ямар хувь хурлаас бас одоо Эрдэнэ төлөвлөрт ажилтдаг хичнээн төлөөлөгч бай. Ингээд нөгөө анги хамт олноо бас яриач гэж хэлэх гээд байна л да. Одоо 30 төлөөлөгчөөс бол та бүхэн төлөөл болж ирсэн байгаа шүү дээ. За телевиз үзэж байгаа эрхэм үзэгчдийнхээ өнөөдрийн амрыг ирж мэдчихлээ. Тэгээ энэ өдрүүдэд манай аймагт Монгол улсын 4-р хуулийн үндсэн хуулийн засаглалын дагуу одоо байгуулагдсан орон нутгийн өөрөө удирдах ёсны одоо байгууллага үүсэж өгдсөний 25 жилийг тэмдэглэж байна. За үүнтэй холбогдоод ингээд тухайн үеийн хурлуудын төлөөлөгчтэй одоо уулзаж тэр үеийн амьдрал одоо аймаг орны амьдрал хурлын үйл ажиллагааны талаар ингээд ийм дурсамж маягийн нэвтрүүлэг хийж байгаад бол бас сэтгэл өндөр байна. За 92 оны манай алтан хийг хэллээ. Үндсэн хууль бол одоо бидний энэ үйл ажиллагаа явуулж байгаа орон нутгийн өөрөө удирдах ёсны байгууллагын үндэс хуурийг шинжилэн тогтоосон ийм хууль болсон. За ингээд 94 онд одоо энэ хууль дахин шинжилэн одоо хэрэгжиж эхэлснээр манай Эрдэнэ тат 94 онд алга болсон. Тэгээ ингээд аймаг байгуулагдах зайлшгүй одоо үндсэн хуулийн дагуу болоод ингээд дор чулам дарга тэрийг харин хэлсэнгүү. Палам дарга чинь аймгийн нэр бодож алсан гэж. Тэгээд 94 оноос хойш Орхон аймгийн иргэдийн хурлын үйл ажиллагаагаа явуулж иржээ гэж одоо шинэ үеийн төвх гэж хэлж болох байхаа. За миний хувьд бол 96-аас 2000 онд аймгийн иргэдийн хурлд сонгогдсон ажиллаж байсан. За тэр үеийн хурлын онцлогийг бол бас манайхан захаас нь хэллээ. Тэр үеийн сонгуул бол Монголд орон нутгийн тэр өөрөө удирдах ёсны байгууллагын сонгуул анх удаа шинэ хэлбэрээр болоод тэгээд тэр нь баг сүүлчийн хэлбэр болж бас нэг ингэж үлдсэн онцлог байгаа. Тэрийг бол юу хэлэх гээд байна вэ гэхээр намуудаас нэг л хүн дэвссэн тийм ээ.
Тэгэхээр жишээлбэл ардчилсан намаас энх хоёр дэвшиж ирснийг санаж байна. Тийм Монгол ардын хувьсгалт намаас Цэрэн Надмид гэдэг одоо уулын байжуулах үйлдвэрт ажиллаж байсан инженер залуу дэвшиж ирсэн. Тэгээд энэ хоёр чинь зөвхөн сонгуульд оролцож энэ хоёрын төлөө санал өгсөн. Тэгээд энэ хоёрын араас намын авсан саналыг дараа нь профессионалаар хуваагаад тэгээд тэр хуваагдсан жагсаалтаар бол намууд өөрсдөө дотроо нэрээ дэвшүүлээд тэгээд 1 2 3 гэдэг ингээд жагсаагаад тэгээд бусд нь бол ингээд жагсаалтаар орж ирж исэн юм аа. За би бол өөрийгөө санаж байна, бусдын сайн санахгүй. Би Монгол Ардын хувьсгалт намын жагсаалтын 4-т бичигдэж орж ирснээ бол санаж. Тэгээ ер нь бол бас манай нөхдөөд ярьлаа. 96 2000 оны иргэдийн хурал бол айгүй онцлогтой хурал юм байна. Саяны одоо шинэ одоо үйл ажиллагааны хууль эрх зүйн орчин үйлчилсэн эхэлсэн байгаа. Хоёрдугаарт одоо нөгөө улс төрийн тэмцлийн бас нэлээд шин хэлбэрүүд нэмэгдэж орж иж ийсэн. Тэгвэл 96-аас 2000 онд бас манайхан ярьлаа. Улс төрч бас харьцангуй сайхан намуун 50 байсан. Нэг их одоо улс төрчид хоорондоо бид нар тулаад ингээд нэг үзэлцээд байх юм бол миний л санахад бол 96-аас 2000 онд нэг их одоо том юм бол том одоо зөрчил юм бол байгаагүй гэж хэлж болно. За Эрдэнэт тэр үеийн аймаг орны амьдрал бол бас мэдээж улс орныхаа амьдралтай ер нь их ойролцоо хүнд хэцүү үед бол байсан. За 96 онд одоо засаг солигдоод ингээд их эвслийн засгийн газар байгуулагдсанаас хойш бол мэдээж олон хүндрэлүүд гарч ирсэн байна. Тэр нь зах зээлийн одоо анх 91 оноос эхэлсэн тэр харилцаа бол нэлээд гүнзгийрч эхэлсэн. За тэгээд өмч өвчлөл болон тэгээд одоо энэ орон нутгийн төсвийн асуудал одоо тэгээд тухайн хувийн хвшлийн байгууллагууд гарч ирснээрээ татварын асуудал за нийгмийн асуудал дээр ярих юм бол шинээр нийгмийн даатгалын эрүүл мэндийн даатгалын хуулиуд гарч ирсэн. Энэ бүх юм чинь дөнгөж эхэлж төлөвшөж бүрдчихсэн учраас тэрийг хийж зохион байгуулахад бол айгүй хүндрэлтэй юмнууд байсан баха гэж би тэр үед таардгийг. Харин тэр үед одоо үнэхээр Эрдэнэт хотод манай чагнаа дарах хэллээ. Мөнгөний дутагдах зовлон бол ер нь бараг байгаагүй болоо гэж ингэж би бас хардаг. Хэдийгээр тэр үед 93 онд энэ Японы Sumitomo гэж компани нөхөр зэсийн зах зээл дээр луур хийж байгаа баригдаа. Тэгээд зэсийн үн айх дурунсан байхгүй. 1993 онд $1300 хүртэл унсан. Тэрнээс хойш 97 оныг одоо дорилог зөв захирал эртэл тэр хугацаанд бол айгүй хүнд байсан үйлдвэр. Тэгсэн мөртлөө үйлдвэр бол одоо ястай улсад өгөх юмаа өгдөг. Жишээлбэл Жасраагаа би отхон бэлэг захирлын үгнээс санаж байна. Жасраагаа ерөнхий сайд байхдаа ингээд одоо тэтгэврээ тавьж чадахгүй. Шууд манай захирал руу уцдаг. За чи нэг хэдэн доллар хийгээтгэхээр одоо бүр ерөөсө төсөв юучгүй болчиход ингэ. Тиймэрхүү зовлон бол улсад ч байсан. За бас манай чагнаа дарга ярьлаа. Эрдэнэт ч бас байсан бахаа гэж боддог. За баярлалаа. Тэгэхээр ярьсан манаас өрнүүн сайхан өрнөж байна. Ер нь бол альва түүх гэдэг бол үнэхээр одоо энэ улс орны хот аймгийн бас үүсэл хөгжөлтэй бол шууд холбоотой байдаг. Тэгэхээр 23 жилийн өмнөх за магадгүй 20 жилийн өмнөх тэр Орхон аймгийн амьдралыг бид нэр ингээ яриа сууж ин л та. Тэгээ цаг үе ийм байсан байна. Хурлаас ийм шийдвэрүүд гарч исэн байна. За энэ шийдвэрүүд маань өнөөдрийг хүртэл энэ Орхон аймаг гэдэг 100 гаруй мянган хүн амтай болсон энэ сайхан хотын хөгжлийг тодорхойлсон, бодлогыг тодорхойлсон байх гэж харж байна. Тэгээ сая дор чулам даргаыг баяр сайхан дарга хэллээ л дээ. Орхон гэдэг нэрийг өгчээсэн гэд. Тэг үнэхээр энэ нэрийг бас манай эрдэмтчүүд яагаад бодож олсон юм бол яагаад Орхон гэж нэрээ нэрлсэн юм бол гэж бас асууж байгаа. Тэгэхээр эрдэмтдийнхаа үзэгчдийн өмнөөс бас дор чулам даргаас энэ асуултыг тавихыг хүсэж байна. Энэ нэр яаж алдаж одоо яагаад ингэж Орхон гэж болсон бэ? Гинт Эрдэнэтээс Орхон гэдэг нэрлэлээр шилжсэн байгаа шүү дээ. Дархан ч Дархан уулын аймаг гэдээ бас Дархан гэдэг нэрээ аваад үлдсэн те. 1992 онд улсын их хурал 70 гаруй хоног хуралдсан. Тэгээд манай Эрдэнэт хотоос Дагоочгүй Оринцэн цэцэхгүй хоёр одоо улсын их хурлын гишүүнээр сонгогдож ажиллаж байсан. За бидэнтэй бол одоо байнга холбоотой бид ч хэвлэл мэдээлэлээр одоо их хурлын тухай байнгын мэдээлэлтэй байсан л да. Тэгээд сүүлдээ энэ Дархан хот Эрдэнэт хотын асуудлыг юу яаж шийдэх вэ гэдэг дээр энэ их хурлын сүүлийн хоногудад бол асуудлыг яригдсан. Тэгээ нэг өдөр л одоо дуурсан утсаа авсан чинь одоо аймаг болохоор боллоо.
аймгийнхаа нэрийг одоо тогтоод ирүүлэх гэсэлтэй. Тэгээд энэ тухай бас холбогдох хүмүүст мэдээлэл өгөөд ингээ янз бүрийн одоо нэр гарч ийсэн. Тэгээ энэ дээр бол би өөрөө шууд шийдвэр гаргасан юм аа. Сэлэнг аймаг байгаа юм чинь Орхон голынхоо нэрээр нэрсэн Орхон аймаг байж яагаад болдгүй юм? Гээд ерөөсөө шууд л Орхон аймаг нэрийг өгсөн юм. Тэгээ сүүлд нь яг манай зарим нөхдүүд яхан дургуутсчил байсан. Тэгээд энэ нэрээр л Орхон аймаг болсон юм байна. Орхон гол чи манайхаас 60 км-ийн хоол байхгүй юу? Сэлэнг бол 60 км-ийн хоол. Тэгээ Эрдэнэ туул байхад Эрдэнэ уулын аймаг болын энэ төргээд бид нар чинь 94 оны хуралдаанд зөндөө юм болж ирсэн байна. Тэгээ одоо тэр үед чинь одоо юу гэдгийг юм бусад намаас гэдэг юм социал демократ намаас Баторж Витер хоёулахна. Гээ энэ аймаг чинь тэр 60 км тэр 60 км-ийн тэр ийм энэ Эрдэнэ туулын дархан чинь тэр согтуул холгоогийн нэрэл дархан уул гэдэг нэг аймаг гэж нэр авсан. Бид нар ийм уул байхад яагаад болохгүй юм бэ гэд ингээд маргаж ил байсан л да. Тэгээд одоо эдгээр хүч төрөөл олонх юм чинь тухайн үед тэгээ шийдсэн юм байгаа юм шүү. Ер нь яхан сонил аймаг болсон. Би шийд. Аймгийн нэр дээр бас нэг тодруулах хийчихье. Тэр үед би дамгын газарт мэрэгжилтэн, хуушааны гам болд мэрэгжилтэн, ядуурлын чулуун чимэг мэрэгжилтэн бид гурыг томилдгийг. Одоо тэр үед чинь гүцэх хааны дарга байсан шүү дээ. За одоо энэ дархан Эрдэнэ тодын асуудлуудыг яаж гарч байна вэ гэдээ бид нар иргэдээс бас санал асуулга явуулаад ингээд нэг комисс ажиллаад тэгэхэд ерөнхийдөө манайх булгантай нэгдэг гэдэг санал гардаг байхгүй юу? Булгантай нэгдэг чи яа. Ингээд булгантай нэгдэх асуудал ерөнхийдөө яригдаад булган бишээ. Манайх булгантай нэгдэг. Тэгээд нэрний асуудал яваад их олон нэр гарсан юм одоо баян өндөрт хэднэгэрэлцэн ямар бүрэмдлээ баруун бүрэн чөлөө ингэж жаад ер нь энэ хоёр аймгийн ирээдүйд нэг байх хэрэгтэй биш үү гэж жаад Орхон гэдгийг бас нэг гаргаж ир тавил ингээл дарга мэдээлэл өгөөл орхицсон. Тэгэл дарга 5 тетр шийдэл явуулсан. Тийм л учиртай байна. 1990 онд манай улс нийгмийн эдийн засгийн шинэ тогтолцоон шилжээд 1990 онд бид нар бас тэр хотын ардын хурлын депутатууд болж илээ. Тэгээд анхныхаа хуралдааны хийх гээд тэгээд яг тухайн үед бид тэр бас аймгийн ер нь орон нутагт нутгийн өөрөө төрөлхтний байгууллага байх ёстой. Тэр нь бол гүйцэтгэх байгууллагаас тусдаа бие дасан гүйцэтгэх засаглалыг бас удирддаг. Ер нь орон нутагт бол одоо ард түмний төрийн эрхээ барих дээд байгууллага юм а гэдэг утгаар нь бол аймгийн одоо даргаас тусдаа аймгийн одоо хотын иргэдийн хурал гэж байх ёстой гэсэн ийм бодолтой 1990 оны 10 сарын сүүлээр 11 сард энэ манай одоо тэр үед манай ардын хурлын нарийн бичгийн дарга байсан Гамбат дарга манай намын басан төлөөлөгч хурлын депутат байсан Бат хоёр бид гурав засаг улсын баг хурал засгийн газарт хандсан. Өөрсдөө очиулсан. За тэнд улсын баг хурлын дарга нь Зардхонгаа байсан билүү. Зардхонгаа туулсан. За засгийн газрын тэргүүн шадар сайд дааган болд даргатаа уулзсан. За очрохтохтой уулзж байлаа. Тэгээд ер нь бол зөвшөөрөхгүй байсан. Яагаад тэгэхээр ер нь бол үндсэн хууль хийж байгаа. Тэр үндсэн хуулинд бол энэ нутгийн өрөө төртгөсний байгууллага бол тодорхой хэмжээгээр бол юу явж байгаа, төсөл явж байгаа. Нэгдүгээрт энэ бол тэгээд үндсэн хууль батлагдсны дараа нутгийн өрөө төртгөсний байгууллага, орон нутгийн төрийн эрх барих байгууллага нь бол орон нутгийн ард түмэн тэдний дундаас сонгогдсон хурал гэж байх болно. Тийм учраас эрт байна. Нэгдүгээрт, хоёрдугаарт та бүхэн одоо ингээд за танай аймгийн юу, танай хот одоо ингээд хуралтай болоод, хурлын даргатай болоод инхээр одоо бусад 18 аймаг за 330 гаруй сум байгаа. Энэ сум бүгд нэг хурлын даргатай. Тэгээ бүгдээ тэр үед бол мэдээж эдийн засгийн хувьд бол хүнд байсан. Зардхонгоо бол одоо тэгэхээр бид нар эдийн засгийн хувьд маш хүнд байна. Тэгээ тэр олон хурлууд чинь бүгд тусдаа даргатай, орон тооны даргатай маш 469 биднээс нэг их юм байна гэл ингээл очирлж ярьжсэн л та. Гам бол даргачихсан л бас ярьсан, бүгд л ярьсан. Тэгвэл бол бид нар ярьж лээсэн л да. За бид нар бол хурал гэдэг тусдаа л даргатай байна. Тэр бол одоо бол заавал орон тооны дарга байх шаардлага байна. Ер нь л гэтэл ямар ч гэсэн засаг даргынхаа одоо тэр үеийнхаа
хотын даргынхаа үйл ажиллагаанд хяналт тавьдаг, тэрэндээ үүрэг өгдөг, шийдвэр гаргадаг, шийдвэрээ хэрэгжүүлдэг юм хяналтын механизмтай иргэд хяналт тавьж гин гэсэн ийм утгаар нь одоо бид байгуулах гэж байгаа гэдэг ингээд. Тэгээ ер нь бол дээрээ бол зөвшөөрөөв. Тэгээ ирээд ангийн хотын ардын хурал хуралдаад Ямшигс ихний ээлжинд хотын дарга маань одоо манай дор шулдан дарга болоод хотын ардын хурлын дарга тоогоочгоо болоод ингээ ямар ч гэсэн ингээд 90 оны 12 сарын 27-нд ингээ шийддэг юм шинэ жилийн өмнөхөн. Ингээд хурал одоо иргэдийн хурал засаг дарга хоёр ингээд салаад Монголд бол өөр хаанч байгаагүй. Тэгт Хөвсгөл аймаг бас тийм болсон байсан. За тэгээд 10 хоногийн дараа улсын баг хурлаас одоо Инх сайхан Дэлгэрмаа доо гомболдгоо руу ирээд тэр үед одоо ардсан холбоо эвслийн нэг ардсан нам үндсэн дэвшлийн нам социал демократ нам гэдэг ингээд энэ хурлын төлөөлөгчөөр сонгогдсон, хурлын deputatаар сонгогдсон хүмүүстэй уулзалт хийгээд энэ бол болохгүй, та нар болоогүй үндсэн хууль баталгаас нааш ингэж болохгүй гэж. Тэгээ ингээд 10 хоног нутгийн өрөөдөр тусны байгууллага тэр үед 10 хоног тогтоод тэгээд бууж исэн юм төвхтэй байдаг. За энэ бол бас сонирхолжлыг. Ер нь бол яг бидний юм бодол санаа бол зөв байсан. Гэхдээ нийгмийн эдийн засгийн одоо тогтолцоо тэгээд нэг үндсэн хуулийн өөрчлөлт ороогүй байхад одоо л жоохон төрүүлжил явж исэн л гэж ойлгох юм уу тийм ээ. Гэхдээ энэ бол дараа нь биелээ болоод одоо өнөөдөр бид нар ингээд нутгийн өрөө өдөр тусны байгууллагуудыг энд бас түүхэн одоо үйл ажиллагааны тухай биднээс бол саналыг сонсоод бидний одоо бодлыг сонсож байгаа их баяртай байна. За яг 96 онд одоо манай ангийн иргэдийн хурал орон тооны даргатай болоод чи ер нь бол хурал гэдэг байгуулаад зөв бусад аймагаас би төрүүлж хийсэн юм бол аймгийн иргэдийн хурал өөрөө аймгийн иргэдийн хурлын үйл ажиллагааны үндсэн хөтөлбөр гэдэг журам гэдэг юм журамтай болсон. Тэгээд энэ бол аймгийн засаг даргатаа ямар одоо яаж харьцах уу, аймгийн одоо бусад одоо төсвийн байгууллагуудаа за манай хичнээн байнгын хороотой байх уу, за байнгын хороод нь одоо ямар үйл ажиллагаа явуулах уу, тэгэл хурлын эндийг энтергээд бүх юмаа одоо хуульчилж авсан өөр орон нутгийн одоо төрийн эрх дайд байгууллагын хууль гэсэн үг. Өөр бол улсын хурлын тухай хууль гэсэн үг л дээ. Орон нутгтаа бол нутгийн өрөө өдөр тусны байгууллагын хурал. Энийг бол манай аймаг хамгийн түрүү санаачилж ингэж баталж ирсэн бусад аймагуудад бас үлгэршээ болж ингэжсэн энэ бас юм төх байгаа юм шүү гэж хэлмээр байна. Тэгээд Орхон аймгийн нутгийн өрөө өдөр тусны байгууллагын аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал хамт одоо 30-аас сууж тухайн энэ аймгийн нийгмийн эдийн засгийг одоо өдөртөн төлөөлж авсан төлөөлөгч хамт олондоо энэ Монгол нутгийн өрөө тусны байгууллага хүмүүсч болсон 25 жилийн явдлыг болон ажилтны амьдралын эрүүл мэндийн хамгийн сайн хүчин өрөө ёо.